За тэгэхээр цөмөр өнөөдөр шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэлт өө ингэж нэг илэн хөгжүүлэлтийн тухай одоо жоохон ярилцсан. Энэ ерөнхийдөө цөмөр аягүй тийм дискашн маягтай юм ярилцлагатай хоорондоо юм яриа өрнүүлсэн байдлаар явна шүү. Тэгэхээр тэр нь жоохон өвж өгөөчтэй юм билээ. Тэгэхээр ер нь шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэлт гэж юу юм бэ гэдэг онлын юм уу тий? Та охин дээр өнөөдөр гүшин хандгаас өгнө. За ер нь бол нэг юм гурван бүлэгтэй юм хичээл аваа тий. А ягаад гэвэл энэ нэгт шинэ бүтээгдэхүүн гэж юу юм те гэдэг тухай одоо нэг том юмас нь хэлж байна. Хоёр шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэх одоо процессыг юу үйл явцууд нь юу юм те. Шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэхэд ямар ямар процессын дагуу те үйл явц нь өрнөдөйм бэ гэж. За тэгээ мэдээж ямар нэг хичээл дүгнэлтэд дуусдаг байгаа тийм ээ. За тэгэхээр шинэ бүтээгдэхүүн гэж юу юм бэ гэсэн чинь зах зээлд хэрэгцээ шаардлагыг хангасан зүйлийг за эхлээд бол нөө бүтээгдэхүүний тодорхойлолт байна тийм. Зах зээлд одоо зах зээлийн хэрэгцээ шаардлагыг хангасан зүйлийг л бүтээгдэхүүн гинэ гэж байгаа. А шинэ бүтээгдэхүүн гэхээр хэрэглэгч нарт анхлан хүрчүүр бүтээгдэхүүн гэж байна. Тэгэхээр шинэ бүтээгдэхүүн гэхээр одоо эдээс одоо бид нэр яг л практикээр яриад яваад байдаг. Тэгэхээр зах зээл дээр яг зах зээл гэдэг чинь өөрөө нэг талдаа худалдаа авагч нөгөө талдаа юу худалдаалагч хоёр ээжийн чинь зах зээл гэдэг юм үүсэж байгаа шүү дээ тийм ээ. Тийм тэгэхээр тэн дээр шинэ бүтээгдэхүүн гэдэг нь бол яг тэр хэрэгч нартай анхлан очиж байгаа хөгжүүл бүтээгдэхүүн хэлдэг юм байна. За тэгэхээр шинэ бүтээгдэхүүн бол янз янзын категоритой байх юм. Тэр категориуд нь юу гэвэл жишээ нь энэ зах зээл дээр шинээр одоо бүтээгдэхүүн мэдлэг. Одоо жишээ нь инновацлог компаниуд байдаг шүү дээ тийм ээ. Одоо дэлхийн инновацлог компаниуд гэвэл чинь ямар ямар компаниуд байна? Nike, Michael, Boozing компаниуд шүү дээ. Adidas. Тий, одоо ингээд жишээ нь Apple гэж нэг айхтар компани. Apple гэл тий. Одоо Apple бол жишээ нь одоо iPhone гэж гарч ирэхээс өмнө бол тэгээд шинэ инновацлог утсал BlackBerry гэж утс байлаа шүү дээ тий. Тий. Бус нь бол тэгээд Nokia, юу Ericsson гэдэг яг янз янз Мотороло төр гэж Samsung Apple бол утсан дээр Apple бол ерөнхийдөө шинэ бүтээгдэхүүнийг л гаргах тийм инновацлог бүтээгдэхүүн гаргах тийм стратегтэй компани шүү дээ. Ер нь бол тийм ээ. Дандаа бүтээгдэхүүнүүд нь одоо тийм хүн өдөөсөө хүн төрлөختөн одоо биширмээ тийм үү? Тийм зүйлүүд бол. Тэгэхээр зах зээлийн шинээр мэдлэлтэй зүйлийг бол шинэ бүтээгдэхүүн гэж хэлж байна. Тэгээд яг багш нэг дэлхийн нийтийн ингээд шиг хандлаг судалгаа юм уу ингээд хараад байхад ер нь бол дэлхийн нийт чинь ингээд нэг үйлдвэрлэлийн төвшөнд бол амар өндөр төвшөнд очиж байгаа юм байна л да. Тэгэхээр үйлдвэрлэл амар том том үйлдвэрүүд байгуулагдчихаар цахилгаан, дулаан, ус гэдэг энэ нэг бүтээгт байгалийн нөөцийг аягүйх ашиглаад тэгээд тэр их хэмжээгээр үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүн чинь бас борлогдохгүй ингээд хаягдах, маягдах магадлал өндөртэй болчихдог юм л да. Тэгэхээр одоо эднийг одоо яах вэ гэдэг асуудал бол дэлхийн нийтний аа тулгымтсаа асуудал бас болж ирж байгаа юм байна. Аа тэгэхээр Nike компани нь жишээ нь ингэж байгаа юм байна л да. Аа бид нар инновацлог баяа гэд одоо жишээ нь пүүсэндээ жишээ нь хаягдал нөгөө хувцсрыг ашиглаж ингэж хийдэг болж байгаа юм байна. Энэ инновац нэвтрүүлж байгаа юм. Тийм. Тэгэхээр дэлхийн хэмжээний компаниуд хүртэл өөртөө хувьсч өөрчлөгдөд одоо бас байгаль орчинд илүү ээлтэй байх, инновацлог байх тийм юу бий болгож байгаа. Хоёрдугаар болохоор Nike бас нэг давуу тал нь юу гэхээр хэрэглэгчтэй тулч харьцдаг гэсэн. Одоо жишээ нь багшийг жишээ нь та ямар бүгд зөвлөсдөг ямар брэнд юу оролцуул зүгээр үү ямар одоо хар өнгөрүүлэх юм цагаан өнгөрүүлэх юм гэж захиалга нь авч ингэж сулж харьцаж юм зөвлөдрүүлдэг юм болсон юм байна л да. Тэгэхээр бид нар бас тэр хэрхэн нэг шиг асууны сонирхож тий наадхаа чи нөгөө нэг юм хэрэгчийн зам төлөвийг судлах гэдэг байна. Зам төлөв behavioral economy гэдэг одоо тэрүүгээр зам чанарын эдийн засгаар нэг хүн хэдэн жилийн өмнө Нобелийн шагналыг авлаа шүү дээ.
Тэгэхээр одоо энэ зан чанарт нь тааруулсан зан чанар ихээр одоо бид нар дээр бол ингээл одоо бие өндөр мөндөр тийм үү? Дуртай хоол моол бүхэл юм орно шүү бидний зан чанар гэдэг дээр тийм үү? Зөвхөн ууртаа муртаа тийм үү? Одоо байгалийн юмнууд бас биш ихгүй юу? Эсвэл уурлахаараа яад юм аа гэж хэлдэг юм уу тийм? Тэгэхээр хэрэгчийнхээ одоо яг тэр хэрэгцээ шаардлагууд нь нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ гэдэг чинь одоо бүх компаниудын бодлого багчаа. Тэ мэ яг одоо өөр их нь бидний ийм таарцах хувц өмсгөө хүн гоё л байдаг үстэ тий. Яг тэрнтэй айлхам Nike бас л тэр Puma-н дээр тийм л одоо Invas гэдэг ажиллаж ил байна л да тий. Өөрөлдөл одоо яг хин алтан гэрэл яг ямар Puma алтан гэрлийн одоо бөөнд нь сайн эсвэл тий нуранд нь сайн эсвэл юу гэдэг юм тэр эрүүл мэндийн яа дэмжих юм тий. Гэхмэчлэн бүх судалгаагийн хийж ижил бүтээтгүнээ зарж шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг үйлдвэрлэл бол үнэхээр асуудал биш болсон нь бол одоо наад нэг илэрлэн л байна шүү дээ, тийм ээ. Гэж үйлдвэрлэлийн 4.0 гэдэг чинь бол шал өөр юм яриад байгаа шүү. Уг нь бол. Одоо бид нар чи яг үндэ ингээд үйлдвэрлэгч орон болын молыг гээлтэй. Энд чинь бол бас нэг талтай аюудын гинэн одоо юу гэмтэй. Одоо юу ахгүй юу? Яриа ахгүй бас. Ягаад гэвэл үйлдвэр гэдэг юм чи өөр болсон байхгүй юу? 20 дугаар зууныд үйлдвэрлэлийн модель биш шүү дээ. Одоо загвар бол өөр үсэн тийм. Тийм. Ус орон болгоно л нэг одоо нэг юм готлын үйлдвэр байгуулах гал тийм. Нэг юм цамсны үйлдвэр байгуулах гал ингээд 20 дугаар зуун бол ингээмс 21 дугаар зуун бол ингээд модель нь өөр болоод. Тийм. Дэлхий дээр нэг дөрвөн улс үйлдвэрлэж шүү дээ одоо юмнуудыг. Тийм. Одоо байна Вьетнам байна. За өнөөдөр Бразил байна. За Индонез ч юм уу тийм. Дөрв тавхан улс одоо хүн төрөлхтний хэрэгэлдэг ихэнх юм үүдэлж шүү дээ тийм ээ. Тэгээд өргөн нэрийн баг загвараа гаргахад тэр төрлөө захиалгыг л хийх гэдээ баг бэрэн болж байгаа шүү дээ. Заавч бид нар ингээд Монгол улсад дотор нэг хүн ам зүйтэй энэ ус оронд үйлдвэр бариад байх шаардлага бол баг байхгүй болчихдээ шүү дээ. Ер нь бол тий үйлдвэр чинь нөгөө нэг үйлдвэрийн модель нь тийм болчиход байгаа. Тийм модель нь харин тийм болчихсон. Бүгдээрээ одоо юу гэдэг үйлдвэрлэх байя тий. Ядаж дэлхий чи бас нэг хитгэн газараар бохирдуулаа л да. Үйлдвэрлэдэг чи асар орчныг бохирдуулдаг зүй шүү дээ тийм ээ. Яг л нэг дандаа хаягдтал нь үйлдвэрээс гарч байгаа нөгөө илүүд юмнууд чинь байгаль орчинд маш тийм үү. Ээлгүүл байгаа шүү дээ гэж байна тийм ээ. Тэгэхээр тэрийг удирдий гэж байгаа бол аж үйлдвэрийн модель чинь тэр л байхгүй. Том том үйлдвэрүүдэд нэг томхон томхон хэрэгчтэй тийм нөөцтэй хүний нөөцтэй улс орнд байгуулчихъя. Тэгэл тэн дээр одоо нэг А гэдэг үйлдвэрэж болно шүү дээ тийм ээ. Гэтэл тэр А гэдэг үйлдвэр нь маш олон төрлийн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж шээ одоо тийм үү? Тэгэхээр цамцны брендийн бараач үйлдвэрлэж, гутлигч үйлдвэрлэж, тийм үү? Тийм. Тэгэхээр энэ үйлдвэрийн модель өөр болсон учраас бид нар энийг аягүй зөв хармаар юм байна. Аа зүгээр мэдээж жижиг дунд бол ойлгомжтой шүү дээ, тийм үү? Сүү тараг маргахын дээр бол тийм үү? Аа. Одоо эн чинь үнэхээр гоё амттай тараг хийдэг бол тэгэл тэр нэг өдөрт нэг 100 литр тараг зараад байвал тэгэл түрхэн нэг айл бол амдриал юм зү тээ нэг тарагч одоо 2000 гэдэг чинь 100 литр тараг чи хийдээ 200,000 өдөрт 200,000 олж ийн гэдэг чинь сар хэдөө 6 сая юу тийм 6 сая нэг 5-6 сая төгрөний борлуулалт гэж за тэндээсээ зар турлаа хасгаар нь 3 сая болох ч юм тэгээ тийм төвшөнд бол жижиг дунд үйлдвэрлэл боломжийн харагдаад байгаа. Зөвхөн том том үйлдвэрүүдийн хувьд л үйлдвэрийн модель нь шал өөр болсон тийм технологич өөр болсон. Тийм байна. Тэгэхээр шинэ бүтээгдэхүүнүүд бол зах зээл дээр огт шинээр мэдлэгдэх байж болд юм. Заа чин бүтээгдэхүүн шугамд шинээр бий болох. Өөрөөр хэлбэл Nike ингээл нэг 10 төрлийн пүүз хийжсэн нэг шугам дээр нэг өөрчлөлт хийгээ тийм үү? 11 төрлийн пүүз гараад ирж болно шүү дээ тийм. Тэгмэл энийг бас шинэ бүтээгдэхүүн гэж үздэг юм. Бүтээгдэхүүн шугам өөрчлөлт хийгээд тийм дахиж мэдлэлцэх гэсэн үг шүү дээ. Тий, тий. Одоо ингээл аппуудаар ингээл аппугийн шугамнууд дээр чинь үйлдвэрийн шугамнууд дээр чинь болор юу гэдэг аппач ямар маар хэрэгтэй соёмб. Аппач нэлээд бол арх байгаа тий. Хараа үлээ хараа өрөө өдрч одоо мөн биш үлээ. Аа тий одоо хараа өрөөч байгаа. Тий ингээл маш олон шугамнууд байгаа шүү. Тэгэхээр тэнд дээр дахиад нэг шугам нээгээл за юу гэдэг одоо Эден гэдэг брэндээсээ Нэтэн гэдэг брэнд гаргаж болно шинэ бүтээгдэхүүн тийм үү? Тэгвэл хүмүүс чинь энэ Нэтэнгээс энэ нэг аятайхан байх гэдэг аваад уух юм. Тэгээ бас эн чинь бас шинэ нэмэлтээр үүсдэг бүтээгдэхүүн бас шинэ бүтээгдэхүүн гэж үздэг юм байна. Тийм үү? Одоо байгаа бүтээгдэхүүн шинжилсэн хувь бүрчээд юм уу тийм?
ийм юм зүйлүүд бүтээгдэхүүнүүд өөр шинэ бүтээгдэхүүн гэж үзчих болд юм байна л гэж. Заавал шинээр бүр нэг цоош нь инновацлог энийг заавал шинэ бүтээгдэхүүн жил болохгүй нь шүү дээ, тийм. Зүгээр үйлдвэрлэлийнхаа шугам дээр жоох өөрчлөлтэйгэл одоо хоёр төрлийн талх идэ компани, гурван төрлийн талх ч юм уу, дөрвөн төрлийн талх болох тал дээр талхмууч шинэ бүтээгдэхүүн гэж тооцогдвол явах нь шүү цаашаа, тийм. Тэгэхээр шинэ бүтээгдэхүүн нь тийм байх юм байна л гэсэн санаа. За одоо тэгээ шинэ бүтээгдэхүүнийхээ нэг томьёо тодорхойлт нь цөмөрөө ярьчлаа. Тэгээ одоо цөмөрөө юу ярих вэ гэхээр шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэх үйл явцын тухай. Тийм үү? Шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэхэд одоо ямар ямар үйл явцууд байдаг юм бэ гэсэн чинь нэг 8 үйл явцыг бол яах нь вэ? Өнөөдөр цөмөрөө ярих нь байна, тийм үү? А зөвхөн шинэ бүтээгдэхүүнийг одоо хөгжүүлдэг, байгуулагд хөгжүүлдэг нэг хилцээд тэгээ тэрийг нь R&D гэж хэлээд байдаг, тийм үү? Одоо жишээ нь яг R&D-тэй R&D хилцтэй байгууллагын хүн энэ сургалтанд хамрагдаж байна уу? Судлагаа хөгжлийн алба гэж ярьдаг юм да. Судлагаа хөгжүүлэлтийн хилц гэж ярьдаг. Яг тийм компани зүгээр ажиллаж байсан л да. Одоо л нэг жижиг юм болохоор тийм байхгүй. Аа зөв харин тийм. Тэгэхээр шинэ бүтээгдэхүүн хөгжүүлнэ гэсэн тийм амар юм биш байна шүү дээ, тийм. Чи маш их цаг хугацаа мөнгө шаарддаг, маш их ур чадвар шаарддаг, тийм. Тэгэхээр за нэг юм 7-8 юм процессыг юм хийгддэг юм байна шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэхэд, тийм үү? Шинэ бүтээгдэхүүн хөгжүүлнэ гэсэн шинэ бүтээгдэхүүн гарганаа гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгээ яа санаагаа эхлээ мэдээ санаа хөгжүүлнэ үстэй, тийм. Би нэг хамгийн анхны юм дээр нэг санаа хөгжүүлэх тухай нэг ярьжсэн шүү дээ. Өөрөлд нэг 10 санаа ч юм уу 20 санаа ч юм уу тийм тэр байгууллага дотроос сонгож аваад за тэр сонгосон санаануудаас шүүлтүүлд нь үстэй, тийм. За тэгээ за энэ санаа бүтэхгүй санаа байна, энэ санаа бүтчихээр санаа байна. Энэ бол бүтэх магадлалтай юм байна гэж, тийм. Тийм тийм одоо юу гэдэг юмнууд явагдаж штэ, тийм ээ. Тэгэхээр санаага шүүлтүүлнэ гэдэг чинь өдөөс яах нь вэ? Одоо нэг 10 санаанаас нэг юм уу 2 санаан дээр тогтноол гэсэн үг. За ийм хоёр дахь процесс ба 3 дахь процесс нь хөгжүүлэлтөө тест хийх концепц. Концепц бол ерөнхийдөө ерөнхий төсөөлөл гэдэг тийм Монголоор. Ер нь яаж энэ бүтээгдэхүүнээ цөмөр энэ санаагаа яаж хөгжүүлэх нь, яаж тестлэх нь гэдэг ерөнхий төсөөлөл бол яах нь вэ? Гаргад юм байна гэсэн үг тийм. За дөрөвт нь бол мэдээж энэ одоо маркетингийг бол өдөөсөө маш чухал хэрэг. Би одоо өөрөө ингээл нэг ном зам гаргадаг байхгүй юу? Тэгэхэд би үнэхээр ингээл одоо ингээл танаас ингээл хичээл дээр болж би бол үнэхээр одоо нэг ном чинь нэг шинэ бүтээгдэхүүн байхгүй да тий. Тэгэд энэ 8 алхмын тухай өдөөсөө аль аль алхмын одоо чинь маркетингийн стратеги хөгжүүлтийг би бол хийдүүл байгаа байхгүй шиг өөрөө. Тийм үү? Би номыг яаж зах зээл дээр ямар сегмент рүү тий? Ямар хүчээр, ямар багаар хийх юм гэж хийж чаддгүй л байгаа байхгүй. Тэгэхээр бид чинь ер нь юмаа ана цаас нэгдүүлээ чицгээс нааш хүн хэлхээс нааш гэдэг нэг үг өгдөг шүү, тэ. Тэгэхээр бид нар ингэж өөрсдөө биеиндээ заавал энэ санаа оногоо хоорондоо ярьдаг хилдэг байна. Тэгэхээр ямар ч бүтээгдэхүүн хөгжүүлж байгаа компаниуд бол маркетингийн стратеги давхар яах нь вэ? Хөгжүүлээ явж яадаг байна шүү, тэ. Тэрнээс шиг бүтээгдэхүүн гарцны дараа заавал маркетингийн стратеги хөгжүүлт хийх байх нь шүү. За мэдээж тавд нь бол бизнесийн анализ хийдэг юм байна. Бизнесийн анализ гэдэг нь мэдээж энэ бүтээгдэхүүнч үнэхээр одоо бидний байгаа мөнгөөр тийм үү? Бидний байгаа техник, технологийн чадамжн дээр тийм үү? Суурлагдаад нэгт бүтээгдэхүүн болж гарч чадах юм энэ санаа. Тийм үү? За хоёрт бүтээгдэхүүн болоо гарлаа гэхэд зах зээл дээр хэр байршиг юм тийм. Агуу агуу юм бодож бодож жагаад нэг агуу бүтээл гаргачих. Нөгөөдөн зах зээл дээр хүн худалдаж авахгүй бол яах вэ? Тийм үү, тийм тохиолдол зөндөө байдаг гэж үзтээ, тийм. Агуу санааг одоо агуу хөгжүүлээд агуу бүтээгдэхүүн болоо гаргасан чинь нөгөө тийм одоо бодолж авахгүй бол тэр бол муу санаа байсан байна л гэсэн үг шүү, тийм. Зах зээл дээр амжилт чадваргүй санаа байсан байна л гэсэн. Тийм учраас энэ бизнесийн анализ, одоо бизнесийн анализ гэдэг нь жишээ нь одоо за бүр юу гэдэг юм бэ? Оюуны толгойн болгоод дээр ингээл яхад тезүү мэзүү гэж ярьдаг шүү, тийм. Техник эдийн засгийн үндэс мэдлэгэл, тийм. Тэр мэр чинь бүгдээрээ энэ бизнесийн анализ ер нь бол тийм. Яг тэгвэл энэ төсөл үнэхээр амжилт чадвартай төсөл юм уугүй юм уу гэдэг нэг л бизнесийн анализ хийж байгаа шин. За тэгээ бизнесийн анализ нь одоо ово эриг үр дүнтэй гарч болно шүү дээ, тийм. Яг энэ бүтээгдэхүүн бол явчихаар юм байна. Зах зээл дээр нэг сая борлогдчих юм байна, тийм. За тэгээ тэр сая борлогдоод бид нар нэг жил хагасын дараа, 2 дахь жилийн дараагаас нэг ашигла хийх юм байна. Одоо нэг хугарлын цэгэд байдаг шүү дээ, тийм.
санхүү дээр тийм нэг үйлдвэрлэлийн ашиг алдагдлын түвшин шүү дээ. Яг тийм. Тийм одоо ямар ч зүйл ингээд бүтээтүүн хөгжүүлэгч чинь эхлээд дандаа зардал гараад байгаа шээ тийм хүний зардал тийм байна. За ямар ч зардал гэдэг нь тог цахилгаан батлан ингээд тэр зардлууд явж явж жагаад за бүтээтүүн зах зээл дээр нэвтрээд борлуулалтаас хойш ингээд тийм үе явж явж жагаад нэг 15 сарын дараа ч юм уу 20 сарын дараагаас нэг ашигтай болж хилдэг шээ тийм. Тэр мэрийг бүгдийн л яг юм бизнесийн анализ нь яах юм. Юнел за хургаад нь бүтээтүүн хөгжүүлэлт нь одоо яг нөгөө нэг санаагаа хөгжүүлсэн санаагаа шүүлтүрээр оруулаад тийм үү за нэг энэ санаа бол боломжийн санаа юм байна энэ хоёр санааг бол бүтээгдэхүүн болгоё гэх тийм зөвхөж чаа за тэгээд дараа нь тэр бүтээгдэхүүнээ яаж хөгжүүлэх юм бэ яаж хөгжүүлэх юм гэж яаж бүтээгдэхүүнээ бий болгох нь гэсэн үг байхгүй да тийм үү талхыг чаа бол яаж талхаа хийх юм тийм дараа хүсэх чаа бол яаж тэгээд мэдээж тэр тест л нь шүү дээ одоо ингээл та нар дэлхийн эрүүл мэндийн байгууллага нөгөө вакцинууд ингээл нэг нэгээр нь яагаад байгаа вэ? Ковидын вакциныг нэг нэгээр нь зөвшөөрөөд байгаа ч хамгийн эхлээл Pfizer зөвшөөрөл дараа нь нөгөө юу? AstraZeneca, Moderna тэгэхээр 4 5 сард нөгөө юу? Сүүлдэл бараг Sinopharm. Sinopharm гэсэн. Та манай монголчуудын ихийнхэн тариусан Sinopharm байна шээ. Тэр мэрийг ингээл зөвшөөрөх. Тэр чинь өөрөндөө аливаа бүтээгдэхүүн шинэ бүтээгдэхүүн зах зээл дээр ханд бол тест гэдэг юм бол яах нь? Заавал хийдэг байх юм шиг тийм. Тест гэдэг нэг талаас нь тэр бүтээгдэхүүний хэрэгжиж тэр аюулгүй байдал байна уу тийм үү? Тэр мэдээж нь тестлэх ёстой шүү дээ тийм. За тийм учраас тест гэдэг нь заавал яах нь хөгжүүлэлтэд цуг явуулдаг юм байна гэсэн юм аахгүй. За зах зээлийн зах зээл дээр бол эдгээрийг аюулсаа тестэлт үзтээн юм л та. Тэгээд хэрэглэгч одоо чинь нэлээ одоо хэрэгэлсэн хэрэглэгч мөрөлдөгчийг уурж авчирч чаад амтлага мутлага хийлгээд ямар байна уу гэж ингээд тестлэг явуулдаа. Тийм. Тэгээд тэндээс гарч байгаа сэтгэгдэл ч юм уу төрсөн байдал байдлыг авч үзээд засах басах тохиолдлууд бол байдаг. Тийм тийм. Наад чинь багхгүй юм. Тэгэхээр шинэ бүтээгдэхүүн үүсгэн дээр тестэлдэг процесс л яах нь вэ? Байнга хийдэг юм байна шүү. Тестгүй ордог шинэ бүтээгдэхүүн гэж байхгүй байна шүү, тийм. Тестэлдэггүй. За зах зээлийн тест тийм үү? Тэгээ зах зээлийн тестэд нь одоо жишээ нь одоо за бүтээгдэхүүнээ гаргалаа тийм үү? За нэг 3 6 сар ч юм уу тийм. Тэгээ бүтээгдэхүүнээ зах зээл дээр явуулж үзэх нь шүү. Тэгээ за энэ юм хий явахаар юм байна тийм. Бид нар яаж борлуулалтаа хийх, яаж маркетинг хийх юм гэдэг тестүүдийн зах зээл дээр хийх тестүүдээ бол хийх. Тэгээ хамгийн сүүлд бол яах нь вэ? За аль бие ёсоор бодлоо юм уу? Гарах нэг ийм л 8 процессын дагуу яах нь вэ? Шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэх үйл явц өрнөдөй байна л гэж чам тийм. Нэгт санаагаа хөгжүүл, хоёр санаагаа шүүлтрээр оруулж тийм үү? За энэ санаа амьдрах санаанууд байна. Энэ санаа бол амьдрахгүй, бүтээгдэхүүн болохгүй санаанууд байна гэх тийм. За мэдээж тэр бүтээгдэхүүнээ яаж хийх нь, яаж тестлэх нь гэдэг ерөнхий концепц, ерөнхий төсөөл, ерөнхий зураглаа яах нь. Гуравт нь гаргах юм байна тийм. За дөрөвт нь мэдээж ингээд ерөнхий концепц гарцсан юм чинь маркетинг стратеги гэдэг юм уу? Гарах нь байна тийм. За тавт мэдээж энэ бүтээгдэхүүн чинь зах зээл дээр амжирах юм амжирахгүй юм гэдэг бизнесийн анализ те манай компани хийж чадах юм уу чадахгүй юм гэдэг бодит бизнесийн анализ хийгээд за тэгээ бүтээгдэхүүнээ тийм үү хийгээ зах зээлийн тест тэгээд худалдан баг ийм л 8 шаттай яах нь зүйлийг яах нь бүтээгдэхүүн үйл явц яах нь өнөнд юм байна за одоо ингээд нөгөө нэг 8 юугаа цөмөрөө нэг нэгээр нь ярьчих тийм үү за нэгт бол яах вэ санаа хөгжүүлэлт гэсэн те санаа хөгжүүлэлтэд нэрдээс шинэ бүтээгдэхүүний ирэлт яах нь тэр байнгын системтэй арга барилыг хэлнэ гэж байгаа. Өөрөглөл байгууллагад одоо танаа байгуулга болгох яах нь шин санаа хөгжүүлдэг тийм жоромтой юу гэсэн санаа байхгүй. Тэ? Одоо зөвөр хин эрдэнч чулуун за хин ч юм за нэг нь одоо яг байгуулгадаа шин санаа хөгжүүлэлтийг хийдэг жоромтой байгуулгын хүн байна уу? Нэ юу яач нэ За би чатан дээр ичлээ. Ийм одоо шин санаа хөгжүүлэгчний танаа байгуулах журамтай юу гэж асууж байгаа байна. Ийм журам одоохондоо байхгүй шүү дээ. Байхгүй. Тийм. Байхгүй.
байхгүй юу? Аа. Тэгэхээр одоо та нар ингээд сургалт нь амцсан чи одоо босдо очиод одоо томхон байна шүү дээ, тий? За босо одоо цөмөрөө нэг шин санаа хөгжүүлдэг журамтай бол яа. Тэгэхгүй бол зах зээл дээр бид шин санаа, шин бүтээгдэхүүн гаргах дээр нэг л хойрон хандаад байгаа юм шиг болж байгаа юм томхохгүй юу? Тэгэх юм бол тэгэл босс ч тэгэл та нарыг яг үнэлнэ шүү дээ. Үнэлэл одоо мэрэ тгий, тий? Алтан гэрлээ миний хүчи өөрөө биччих гэдэг бол ажил өгчих юм болов. Ба санаа дэвшүүлэхээр дараа нар чи их айхтар байдаг шээ, тий? Буцаага өөртөн дээр ажил өгчдөг шүү дээ, тий? Бас нэг тийм амьдралын эрсдэлтэй алхам хийжсэн хүн байна уу энэ дотор? Дараадаа хамаагүй шин санаа хийж чагаад ажиллаар дарагдаад. Одоо ер нь багшаа ер нь сүүлийн үед ингээд залуучуудыг ашиглаад шин санаачлаг гаргадаг тийм ажилтай ер нь байхгүй болсон шүү дээ. Тэгээд бүгд л яг догцсон догцсон юм аа л урд туутах юм аа л нэгэл явж байвал болоо л гэсэн тийм байдал. Харин тэр чи яагаад вэхээр танаа байгууллага дээр шин санаа хөгжүүлэлт буюу шин санаа R&D вэ шүү дээ. Тий. R&D департамент буюу юу судалгаа шинжилгээний хилц байхгүй байна л гэдэг байгаа байхгүй. Тий. Судалгаа шинжилгээний хилцэгдэх чинь үндсэн ганц зорилго нь шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэх байхгүй юу ер нь бол. Аа. Тий шинэ бүтээгдэхүүн зах зээл дээр гарахын тулд компаниуд яг нь R&D гэдэг алавтай байдаг л гэсэн санаа байхгүй юу. А тэгээ R&D-г алавтай болчоод бид чинь журамтай болчихно гэсэн тий. Манай байгууллага шин санааг ингэж хөгжүүлнэ тийм үү. Тэгээ ингэж шин санаагаа шинэ бүтээгдэхүүн болгож хөгжүүлнэ гэсэн. Шинэ бүтээгдэхүүн гаргахын тулд шин санаа хэрэгтэй гэсэн тий. Тэргийг хэлээд байгаа байхгүй юу. Ойлгомжтой тий. Тэгээ яг нэг бүтээгдэхүүн нэг гаргачлах тий шинэ бүтээгдэхүүн. Тий. Тэрний одоо борлуулалт маркетингийн ажил гэдэг нэг аймаар таниулах, сурчлах, тэгээд борлуулах гэдэг нэг ийм ажил аймаар хүнд ажил гарч ирнэ. Энд дөр бол байгаа нэг компани бүх ажилчид л ер нь оролцож ажилламаар юм шиг байна. Тэгвэл болохоор ганц одоо өдөртлөг нь ингээл оо тэгээч ингээч шигээр байх гэсэн шиг. Яагаад тэр бодоод байгаа. Ер нь компани ажилтан болгон өөрсдийнхөө тэр компанийхаа бараа бүтээгдэхүүнийг аягуулсаа мэддэг байх л ёстой шүү дээ. Тэ мэ? Одоо жишээ нь одоо би бол хийсэн урд Mobicom 13 жил ажилласан гэдэг тийм. Тэгэхэд Mobicom-д ажиллаж байхад бид нэг тийм сул талаа анализ хийсэн гэхгүй юу. Яг өөрөө одоо Mobicom-ыг хэрэгч бид үгүй Mobicom ажилтан бол өөрийнхөө бүтээгдэхүүнүүдээс мэддэг юм байлээ шүү. Тэм үү? Одоо тэдний багц, эдний багц гээл тийм яа дүр. Яг нэг бодит хэрэглэгч нь мэдээд байдаг. Тэм үү? Гэтэл нөгөө нэг байгууллага ажилтан бол өөрийнхөө бүтээгдэхүүнийг аягүй сайн мэддэг. Тэгээд тэрийг яах нь вэ? Одоо бусдад бас тайлбарлаж чаддаг чадамжтай багцлаа шүү дээ, тийм? Тийм, тэгээд нөгөө ажилтан нь өөрөө хэрэглэгч байж аа нөгөө нэг яах хэрэгтэй юм шиг байна. Бусдад таниулах хэрэгтэй юм шиг. Тийм, тийм, ажилтан чи өөрөө компанийн хамгийн том хэрэгч юм байхгүй юу? Хамгийн том хэрэгч тул тийм одоо энэ сулга хөгжүүлэлт энэ юмнууд чи хийдэг байна шүү дээ, тийм ээ? За тэгээд одоо энэ санаа бол яг гэдэг чинь шинэлэг арга барилыг л дэмжиж ажиллана л гэдэг нь шүү дээ тийм. Тэгэхээр дотоод гадаад нөөцөд тулгуурлаад гэж байгаа зү байгуулгын. Тэгэхээр дотоод нөөц гэдэг чинь бол судалгаа хөгжүүлэлтээ чинь алба байхгүй. За тэгээд тэр ажилтан тийм. Заавал судалгаа хөгжүүлэлтээ албатай шин санаа хөгжүүлэх албатай биш байхгүй. Танах нэг байгуулга одоо ингээд нэг шин санаа хөгжүүлэх журамтай боллоо гэж бодъё л да. Тэгээ нэг процесстэй нэг журамтай болчлаа гэж бодъё. Тэгэх юм бол ажилтан болгон төрлөө яах нь вэ? За жишээ нь new idea @gmail.com гэдэг юм. За одоо тана хинээ Алтан гэрлийн компани ямар компани блэ? Нэр нь За амар цэнгийн цэнгэлийн компани. За энэ дээр багш нь бичээд хээ.
За танаа ингээд new idea yahoo.com гэдэг одоо нэг юм имейлтэй тий. А тэр имейлээр ажилтнаасаа шин санаа авдаг байвал яах вэ? За Astra Farm компани жишээ нь одоо ингээд ийм юу та энэ харагдаж байна уу те? Миний бичиж байгаа зүйл харагдаж байна. Аа тэгэхээр одоо юу гэв юм? Амар цэнгэлийн ах чинь амар цэнгэл чинь Astra Farm гэсэн үү те? Тийм ээ. Astra Farm компани чинь шин санаа хөгжүүлдэг, шин санааг шинэ бүтээгдэхүүн болох тийм журамтай юу танай байгаад? Таахгүй. Бага та фармууд бол ерөнхийдөө энэ одоо энэ юу вэ штэ энэ одоо юу вэ штэ ихэнтэй одоо монс сонс гэдэг одоо юу нөт вэ штэ те фармууд янз янзын энэ одоо нэг юм тарамаар эдгээр бол одоо жинкэн шин санаа хөгжүүлэгч нар штэ тэгэхээр зөвөр жишээ авахгүй та нар ингээд нэг юм new ideas те юу Astra Farm гэдэг юм. За компани нэр чинь л авахгүй да. Тийм компани нэрээ ингээд тавиад нэг хэд энэ рүүгээ ажилчид байх нь уу? Мэйл ингээд бичээд иж болох байхгүй. Гэл. Надад нэг ийм санаа байна, тий? Надад нэг ийм санаа байна гэл. Өөшөө тэгэхээр гомдол үчээд өгд юм гэсэн. Гоо гомдол чинь гомдол бас хүлээж авдаг журам чинь бас компани болгонд л байгаа шүү дээ. Бас. Хүлээж авч болш штэ. Тэгэхээр зүгээр агүй энгийн шүү. Та нар имийг агүй тийм одоо юм агуу агуу том том бодног үл тэр чи хүний чадамж чинь тийм байхгүй штэ. Гэтэ нөгөө хүмүүс чи маш олон юм хийсээр гад агүй олон том том системүүд бий болгоцсон байдаг тийм ээ. А тэгэхээр энэ шинэ бүтээгдэхүүнчлэх R&D гэдэг энэ одоо энэ нь бол яг тустай юм байт юм ээ. Ажилтныхаа санаа боддог бол яг авдаг юм бол зүгээр нэг жижиг ийм нэг групп нээж ихтэй хангалттай байхгүй юу? Тийм үү. Тэгээ энэ дээрээ тэр тэр санаа гаргаж байгаа хүн чинь бас жоохон зах зээлийн судалгаа хийцэн байгаа шүү дээ тий. Энийн тэгэл нөгөө нэг танаа захирлууд удирдлагын баг нь яах нь вэ? Хүлээж аваад одоо цааш нь хөгжүүлээд байвал болно л гэсэн санаа байхгүй юу? Аа тэгээ гадаад яах нь вэ? Нөөц гэж шүү дээ. Гадаад нөөц үе хэрэглэгчээс яах нь вэ? Шин санаанаас одоо санаа бай хэрэглэгч нь гомдолж байна гэдэг чинь бас бүтээгдэхүүн хөгжүүлэлтэнд нөлөө өгөөл байж шээ тий санаа хөгжүүлэлтэнд тийм хэрэгч нь гомдолч өөрөө тийм очир нэг customer complaint is a gift гэдэг үг байдаг шээ тий хэрэгч нь гомдол бол бэлэг юм аа гэж тийм үү за өрсөлдөгч нар чинь дандаа шин санаа хөгжүүлээд байвал та нар одоо зах зээлээс арчигдахын тулд танай компани шин санаа хөгжүүлэх л болно үү тий аа нийлүүлэгч чинь бас яах нь вэ одоо өндөр технологийн юм ашиглаад байвал та нар дагаад өндөр технологийн юм хөгжүүлэхгүй чадахгүй шүү дээ. Гэх мэтлэн гадаад нөөцүүд ч гэсэн яах нь вэ? Тэр шин санаа хөгжүүлэлтэнд яах нь? Хувь нэмэр оруулах гэдэг байна шүү дээ. Тэрийг л хийж байгаа болохгүй юм байна. За ер нь гомдлыг яах вэ? Бүрдүүлж аваад засал сайжруулах талаар ажиллаж байгаа л да. Тэгээд яг энэ дэр нэг бүртгэл хөтлөл явж байгаа. Тэгээд бас нэг сайн үйлчлж бас чадахгүй байгаа маа. Програмын төвшнэг юм жоохон таарав. Тэгээд манай журмаар л журамтай үстэй тий одоо гомдол хүлээж авах тийм үү? Тий. Хэрэгчийн гомдлыг яриад байна уу? Айлс ажилтны гомдол гэдэг нь. Хэрэгчлэлтийн хэрэглэгчдийн гомдлыг л. А хэрэгчийн гомдол уу тий? Тий. Ер нь бол ингээд нэг юм жижигхэн CRM байна шүү дээ. CRM гэдэг нь customer relationship management гэж байгаа шүү дээ тий. Хэрэгчээ харилцан хамаарлыг одоо менежмент гэдэг юм програмуудыг бол баг Excel дээр хийчихсэн шүү дээ. Яагаад гэвэл Монголын компаниуд нэг том биш байхгүй. Яг л нэг бусад компаниуд нэг ERP систем гээл зохицоор нь хийгээд байгаа шүү дээ. Хэрэгжин CRM менежмент дотроо борлуулалтын ганц дотроо тэгэл таб ашиглал яваал ингээл борлуулалтаа хийгээд байгаа шүү. Уран тэгчих юм бол яг тэрийг ари зун жижигрүүлээд хийчих юм бол болчмор ч юм шиг санагдаад л байна. Тий, тий, тий. Ер нь бол нэг заавал үнэтэй систем авахгүй ч бас хэрэггүй шүү дээ. Ер нь бол манай залуучууд бол агүй сайн сайн хийдэг болсон шүү дээ. Бас програмистууд бол тэгэхээр тэднийг та нар судлах юм бол жижиг жижиг CRM-уудаа зөндөл байгаа. Тий. Тэгээ нэг 10-аас дээш ажилтнтай
За нэг 100-аас дээш нэг хэрэглэгчтэй бол нэг жижигэн тийм хэрэглэгчийн санал бодлыг авдаг те онлыг авдаг юм таах тэгэл болж л байгаа. Гэхдээ ядаж тэр нэг колл центр байна шүү дээ те. Колл центр хүртэл тэгэл бас л байгууллагад хэрэгтэй л гэдэг байхгүй. Тийм үү? Ганцхан дугаар авал болоо шүү дээ те. За. Тэр санааг одоо шүүлтүрдэх гээд байгаа шүү дээ те. Тэр нь одоо яагаад нэ шүүлтүр хийх гээд байгаа юм бэ гэвэл юм хамгийн зөв санаагаа сонгохгүй л байгаа. Өөрөөр хэлбэл тэр санаа нь бүтээгдэхүүн болох магадлалтай тий боломжтой санаа авах. Эсвэл зөв санаа, татгалзан санаа авах. Тэр нэг юм гурван юм байгаа. Эдрийг л одоо ийм л юмнууд гарах гэж байгаа байхгүй. Тэгээ яагаад гэвэл санаа бол байгуулгын чинь зорилтууд, бодлого, тэмхэн болон санхүүгийн чадамжтай нийцсэн байх ёстой шүү дээ тий. Тийм үү? Тэгвэл танай байгуулга одоо юу гэдэг юм одоо гурилан бүтээгдэхүүний одоо юу гэдэг компани байлаа гэж одоо талах нь тийм үү одоо юу гэдэг одоо талах чихэр ч юм уу чи тэгсэн чинь нэг нөхөр юу гэдэг гар утсын яадаг шин санаа дэвшүүлвэл яах вэ ажилтна хэр одоо амжилттай санаа байх вэ хариулаарай одоо талах хийдэг тий талахны одоо үйлдвэр нь супер болсон. За хям хийдэг ч юм. За хямны үйлдвэр гэж бодъё л да тий. Тэгээд ажилчид нь бол тэр яг хүнсний үйлдвэр тал дээр бол нэгэ туршлагацсан. Тим компанид нэг ажилтаа орж ирээд цөмөрөө өдөөсөө юу хийё? Гар утс хийё, компьютер хийе гэвэл хэр одоо юу вэ? Боломжтой санаа бай. Боломжгүй санаа гэж бодож чинь. Оновчгүй талдаа л орно шүү дээ тий. Ер нь бол тэгэхээр энэ аливаа юм бизнесийн санаанууд яг байх хэрэг нөгөө танай байгууллагын чинь чадамж гэж нэг юм байна шүү дээ. Танай ажиллаж байгаа байгууллагын стратеги зорилтууд байгаа тий бодлогууд байгаа шүү дээ тий. Энтэй чинь нийцдэг байх хэрэгтэй. Энэ нийцдэг байхыг чинь хамгийн сайн шүүлтүр чаддаг хүмүүс нь танай удирдлагын албан тушаалтнууд байхгүй юу? Яг тэгвэл удирдлагын албан тушаалтан гэдэг чинь хамаагүй илүү мэдээлэлтэй байгаа шүү дээ тий. Тэгээ бас илүү туршлагатай байгаа, мэдлэгтэй байгаа тийм хүмүүс удирдлагын албан тушаалтнууд гэдэг учраас энэ баггүй. За тэгээ энэ санаануудаа ерөнхийдөө энэ дараах 3 категорид хуваалж байна. Боломжтой санаа, зөв санаа, татгалзан санаа гэдэг тийм. Тийм үү? Одоо боломжтой санаа гэдэг нь ерөнхийдөө одоо бүтээгдэхүүн болох одоо хамгийн одоо боломжийн санаа. Зөв санаа гэдэг нь яг вэ? Цааш нь хөгжүүлч болох хөгжүүлэлт татгалзан санаа гэдэг бол за энэ санаа бол яах нь вэ? Бүтээгдэхүүн болохгүй байна гэж шууд одоо яах нь вэ? Татгалзан хариу авах. Одоо татгалзан хариу авдаг байж та. Виза меза дохор хаяа татгалзан хариу авчихсан хүн байгаа шүү дээ визэнд ороод яг тэрэн шиг л яах нь вэ? За болохгүй байна л гэсэн санаа. Тэгэхээр энэ санаануудаа ингэж ил яах нь вэ? Ангилж те шүүлтүр хийдэг байна л гэсэн үг. Тэгэл багшаа энэ дэр зүгээр миний бодол шүү дээ зүгээр өөрсдийнхөө одоо нэг материал бааз ч юм уу хүний нөөц ч байд юм уу эсвэл бусад энэ хүчин зүйлүүдэд тооцч үзчихээ шийх болцоотой болцоогүй санаа юу гэдгийг бас бодолцох зүг баг те. Харин тий тэрийг л хэлээд байгаа байхгүй байгуулгын зорилтууд бодлого техникийн болон санхүүгийн чадамжтай шинэ бүтээгдэхүүний санаануудыг сонгоно гэдэг тэр байхгүй юу. Тэгээ тэгэхгүй бол одоо үнэхээр чадамжгүй тийм тэнгэрийн санаа дэвшүүлээд хэрэггүй шээ тийм ээ. 10 ажилтнтай тэгээд нэг шинэ бүтээгдэхүүн гаргачихдаг ямар хугацаанд хийх юм тийм үү? Ямар хүний нөөцээр их юм тэр тоног төхөөрөмж машинууд нь байгаа мó байхгүй мó тий Тэг ил хэлж байгаа байхгүй а ихтэй мэдээж компаниуд өрсөлдөж байгаа бид нар өрсөж байгаа компани бүгдээ шинэ бүтээгдэхүүн гаргах хэрэгтэй одоо та нар хамгийн энгийн жишээ Mobicom Unitel дээр чинь тэгэл дандаа л юм шинэ бүтээгдэхүүн шинэ санаагаар урлагддаг үстэй тий Тимч багц гаргалаа иймч багц гаргалаа гэдэг тийм үү бидний чинь дандаа л нэг тийм процессор яваал ирсэн л бүтээгдэхүүн байхгүй юу бид нар бол хэрэгчд бүтээгдэхүүн л харж байгаа болохоос биш цаана байгууллага дотор энэ юм бол яг нэг байгуулгын чадамж бүх юмыг бодлон бодод нийцээ зорилт нь нийцээ яг тэр замаар нь яваал гарц зах зээл дээр нэвтэрсэн бүтээгдэхүүн болох байхгүй. Угаасаа Intel-ийн хувьд төрүүлж алах нь гэдэг үрээтэй л дээ. Тий. Тэгэхээр чим тэр чинь нэг юм хэлээл байгаа шүү дээ, тий? Ийм л юм. Тэгэхээр санаануудыг бол шүүлтүр хүмүүс компаниуд бол яах нь вэ? Алдаа ноттой бол тулгардаг. Тий? Тэгэхээр тэр алдаануудыг бол нэг бол яах нь вэ? Drop error гэдэг нь одоо тэр алдаагаа яах нь вэ? Хаяа цаашаа урагшлах тийм нөгөөх нь алдаагаа засаа цаашаа урагшлах гэсэн ийм л хоёр юм байна укгүй тийм. Тэгэхээр энэ нь бол аливаа санаанууд дээр ингээд одоо жишээ нь жил болгон гал
компаниуд чинь тайлангаа хийж байгаа шүү дээ, тийм үү? Жирийн тайлан. Тэгэхэд за бид нар нэг юм өнгөрсөн жил 21 онд шинэ бид нар нэг 16 санаа тий манай ажилчнаас энэ хөгжүүлэлтийн хилцээс ирсэн байна тий. Тэдрээс ийм ийм алдаатай юм болсон байна тий. Тэгээ энэ нэгэн бүтээгдэхүүн болсон юм байна, болсон болоогүй юм байна гэдэг юм уу, тийм үү? Тэр зүйлүүдийг л хэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр эн чин санааг шүүлтүүлдэх гэж хэлээд байгаа. Ойлгомжтой байх тий. За гурав дахь нь хөгжүүлэлт ба тий. Сүгжүүлэлт гэдэг нь би хэлээд байгаа шүү дээ. Бүтээгдэхүүнээ хийх л гэж байгаа. Тэ? Одоо санаа чинь бүтээгдэхүүн болох ёстой шүү дээ, тийм үү, тий? Тэгэхээр тэр санааг одоо бүтээгдэхүүний санааг яаж бүтээгдэхүүн болох вэ гэдэг ерөнхий төсөөлөл, тийм үү? Одоо концепц шүү дээ. Тэр концепц замаар яаж хийх юм бэ гэж. Тэгэхээр концепцийн хэвд бол яах нь вэ? Одоо бүтээгдэхүүний санаа гэдэг бол зах зээлд яах нь вэ? Нэвтрүүлэх боломжтой тооцогдсон байх юм, тийм? За бүтээгдэхүүний ерөнхий төсөөлөл гэдэг нь санааг бол хэрэглэгчдэд яг ойлгомжтой болгох гэдэг. За бид нар нэг ийм бүтээгдэхүүн зах зээл дээр гарах юм байна. Энэ бүтээгдэхүүнээ яах нь вэ? Ингээд зах зээл дээр байршуулах юм байна ч гэдэг юм уу, тийм. Тэр зүйлүүдийг хэлчихэе. За тэгээд бүтээгдэхүүний ерөнхий төсөөлөл гарахтай дараах шалгуурыг авч үзэж байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр одоо бидний энэ гаргаж байгаа бүтээгдэхүүнийг юу хин ашиглах юм бэ? Нэгт, тийм. А бидний энэ гаргаж байгаа бүтээгдэхүүн маань тэр хэрэглэгчтэй ямар үр өгөөж өгөх юм бэ? За тэр бүтээгдэхүүн маань зах зээлд хизээ нэвтрэх юм бэ тэ? Гэдэг энэ гурван шалгуур үзүүлэлтээ яах нь вэ? Заавал юм дээр бол авч үзээр гэж байгаа. Жишээ нь одоо нэг бүтээгдэхүүн гаргаж байгаа юм чинь хэрэгчээ мэддэг байх хэрэгтэй шүү дээ, тэ? Манай энэ бүтээгдэхүүн энэ хэрэгч ашиглана тийм үү? За тэгээд бүтээгдэхүүн хэрэгжиж ямар үр өгөөж өгөх юм бэ? Тэгээ одоо би ингээд нэг юм хошин шагийнхныг бол нэг бас шүүмжлэл гэдэг үү л дээ. Аа нэг юм хошин шаг байд юм аа таны үзсэн өөр нэг баяр магна маск бартагшны нэг юу яагаад гэдэг чинь нэг юм тоос сорогч зарах гад нэг хин рекламадад байдаг. Аа нэмси тэр үзсэн үү? Тоос сорогч зарах гад байгаа байхгүй юу? За ихэн Мик Ангел Энжил үтсэн юм. Тэгэхээр тэрнээр бол өөртөө хэрэгцээд ийм ийм үр өгөөж авчирнаа гэдгийг бол өөртөө амар сайн тайлбарладаг шээ, тий. Тэгэхээр тэр яах вэ? Тэгэхгүй бол манайхан та нар мэдэндээ ингээд заримдаа ингээд ийм өөрөө ингээд нэг ийм үр ашиг нь үр өгөөж нь хүртэж чаддгүй бүтээгдэхүүнүүдэд аягүйх ашигладаг шээ. Тийм тохиолдолд аягүй зөндөө байдаг тий бидний хувьд. Тэм үү? Жишээ нь ингээд моби зоби дээр ингээл 5 настай хүүхдтэй ээж нь юу яаж байгаа байхгүй iPhone 10 авч өгч байгаа байхгүй 5 настай хүүхдтэй. А тэгэхээр тэр 5 настай хүүхд iPhone 10-ыг нь хэд төвшөнд ашиглах вэ? Үр өгөөж нь хэр хүртэх вэ? Юу гэж бодож байна? Баярмаа. Баярмаа та юу гэж бодож байна? Тэгэхээр одоо өөрөлдөл ямар нэгэн бүтээгдэхүүн ашиглаж байгаа бидрүүд үр өгөөж байгаа анализ бол яг аюул сайн хийж явах ёстой гэсэн санааг энэ дээр хэлээд байна тийм. Одоо жишээ нэгэл нэг машин барьж шээ одоо хүмүүс заа нэг пүрүс арга барьдаг юм байлээ гэж барьдаг юм байлээ гэж пүрүс арга юм. Тэгвэл тэр пүрүс арыг одоо 12 саяар авсан гэж бодъё тийм. Тэгвэл тэр жилд тэр пүрүс ороороо ямар ямар үр өгөөж хүртдэг гэдэг анализ бид нар хийдэг билүү? Эрдэн заяа. Юу мик өгөөд юу камера өгөөд жоохон ярилцуул яасан. Юу хүмүүс зарим хүмүүс чатар бичээд байна те. Өөсө чатал юм ирж ирсэн. Хас сайн яахгүй яасан. Тэгэхээр бүтээгдэхүүний одоо хэрэгшил өгдөг үр өгөөж тийм үү? Аа. Тэрийг бол агуулсан одоо яах нь вэ? Тайлбарч чаддаг байх ёстой гэсэн санааг л хэлээд байгаа байхгүй юу? Аа. Тэгэхгүй бол бид чинь бас нөгөө нэг
Яг бас нөгөө өөрсдөө яг өмөрх юм а бид нар олж чаддаг шүү дээ. Зах зээлийн систем рүү ороод 30 жил болж юм. Капитал гэдэг юм чинь мэдэхгүй тий. Одоо газрын үн цэнийг бид нар мэдэхгүй гэж бидэрт өөрсдөө одоо юу гэдэг зөвдөх олон шалтгаан бий л дээ. Тийм ээ. Тэр бол би. Яа гэхдээ нөгөө нэг бүтээгдэхүүн гаргаж байгаа компани бол тэрийг бол хэрэгжүүлэл аюулгүйсэн тайлбарж өгнө шүү дээ тий. За манай бүтээгдэхүүн та нар хэрэгжүүлснээр ийм ийм үр өгөөж хүртнэ тий. Энийнэ тэгнэ гэж тий. Тэр иймийг л аюулгүйсаа хийж гинэ л гэсэн үг. Манай компани бүтээгдэхүүний хувьд бол одоо би одоо реклам болчих واخ та тэрнээсээс одоо болно шүү дээ ямар амаа та энэ хөрөн мөнгөний цайгаад ингээд тэгэхээр настаа хүмүүс уудаг л юм шиг юм хүмүүс бол ойлгодог واخгүй тэгэхээр эн чинь бас тодорхой хэмжээгээр даралт бууруулна за сүсний эргэлт сайжруулна гэдэг ингээд бодоод үзэхээр одоо дотор эргэтэн мэрэгтэнд одоо сайн маань гэдэг ингээд бодоод үзэхээр одоо энэ вакцины үедүүд угна манайхан бол эргэлзэл баймаар юм шиг санагдаад байна. Аа гэтэл бас эргэлэхгүй л байгаа. Аа тэгтэл тэр нөгөө юуны зэхэр үстэй цай маань одоо юу уушиг цэвэрлэх цай байхгүй юу? Уушиг цэвэрлдэг. Аа тэгэхээр яг энэ коронад уссан хүмүүс чинь уушигны хамгийн гол нь нотолгоо энэ тал руу явдаг шүү дээ. Энэ талыг дахлаа дэмжин нэмжин гэдэг энэ талаас нь бодох юм бол энэ цайны яг үр өгөөжийг бид нэг бас сайн хэрэглэгчд ойлгуулж чадахгүй ч юм уу рекламд чадахгүй л байгаад байгаа юм л юм шиг байна л да. Тэгээ одоо яаж вэ? А гэтээ яг хуу бүтээгдэхүүнийг нөгөө нэг байршуулад, хоногшуулад нэг хугацаа хэрэгтэй л дээ танигтал. Тийм хугацаа хэрэгтэй. Тэгэхээр бид нар тэрийг л одоо дисч гарч нөгөө хэрэглэгч ойлголт толно дисч хүлээх. Тэгээд одоо тэр утал менежментийн сайжруулах цагуугийнхаа чадвархийг сайжруулах гэдэг ингээд зөндөө асуудал байна. Үнийн нөөцөө бэхжүүлэх гэдэг. Зургах, орлуултаа ихтэй хүртэл одоо ямар хүн явуулах уу, харагдах байдал ямар ах уу, бүтээгдэхүүнээ таньж мэдчих чадж яана уу, өөрөө ууж үзсэн үү гэдэг цаагаан ингээд ийм юмнууд бол нарийн ширийн зөндөө байгаад байна л да. Тэгэхээр яг одоо яг танисаа ярьсан юм чи яг энэ слайдын дээр харагдаж байгаа бүтээгдэхүүнээ гаргахаас өмнө бол яах нь вэ? Шинэ бүтээгдэхүүнээ зах зээлд нэвтрүүлэхдээ бол яах нь вэ? Маркетингийн стратеги бол заавал боловсруулах юм биш үү? Бүтээгдэхүүн болгоноор нь тийм ээ. Тэр хэрэгчээ таних гал саний тань илтгэдэг зах зээлийн анализ, өрсөлдөөний анализ, түгээлтийн сувгийн судалгаа тийм ээ. Санхүүгийн анализ тийм үү? Дүн шинжилгээ хийх гэл тийм ээ. Энэ бүх зүйлүүд хэрэгтэй байна. Тэгэхээр бид нар бол шинэ бүтээгдэхүүн хөгжүүлнэ гэдэг чинь маркетингийн стратеги бас давхар яах нь вэ? Хөгжүүлдэг байх нь шүү дээ тийм ээ. Дөрөв дэх процесс нь шүү дээ энэ чинь тийм одоо 8 процесс чинь. За тав дахь нь бизнесийн анализ гэх тийм. За энэ бизнесийн анализийн хувьд бол мэдээж тийм үү. Яг одоо санхүүгийн тооцоололтууд хийгднэ гэсэн үг. За энэ бүтээгдэхүүн зах зээл дээр нэвтрэхэд хэдэн манай компаниас тийм зардал гарах юм байна тийм. Хэдэн сая төгрөгийн зардал гарах юм байна. За энэтэй борлуулахад тийм үү маркетинг ихд бас нэг тийм зардал гарах юм байна. За тэгээд тэр нь яах нь вэ? Цаашаа нөө зах зээл дээр яваад за 10 сарын дараа ч юм уу 20 сарын дараа ч юм уу тийм нөө хугарлын цэгээ давх юм байна тийм тэр чинь нөө хугарлын цэгээ заавал давх ёстой шүү дээ тийм тэрийг бол яах нь вэ? Хэлэх юм тийм үү? А дараа нь яаж юм? А нөө үнийн анализ бас хийх нь шүү дээ. Энэ юугаа бид тэр ин ямар үнэтэй зарах юм бэ те ямар үнэтэй зарж ийж одоо жишээ нь энэ ашигтай ажиллах юм. За жишээ нь одоо ингээд бид нар бүгдээрээ ингээд гар утсыг мэднэ тийм үү? Бүгд гар утстай тий? За iPhone ч юм уу за энэ одоо Samsung жишээ нэг юм. За энэ гар утсыг сүмөрөө ингээд яг энэ зардлын ингээд яа илдэ ингээд задлыйл та тий? Тэгэхээр эн чинь нэг за нэг За нэг үндсэн 10 зардал ангилдаг ч болно шүү дээ тийм. Ер нь нэг юм $1,000 зарагддаг шүү энэ утас нь тийм Apple-ийн утас. Тэгэхэд яг үүндээ хамгийн их үнэтэй юм нь бол тэр оюуны өмч биш шүү дээ. Intellectual property гэдэг багхгүй. Одоо програм хангамжндаа л гэдэг шүү дээ. А тэрнээс шин одоо энэ case mess эдгэр нь бол нэг тийм нэг 10 20% ч юм уу тийм. Одоо нэг
тэр хавцал байгаа байхгүй юу? Яг орж байгаа материал түүхий материалууд нь бол. А за хамгийн одоо 80% нь одоо эзэлдэг нь яг мэдлэгийн үн нь байхгүй. Тэгэхээр мэдлэгийн менежмент, мэдлэгийн эдийн засаг одоо мэдлэгээр одоо улс орн бол яг мэдлэгтэй эдийн засгууд нь одоо дамгаалаад байгаа гэж энэ байхгүй. Өнөөдөр iPhone хийж байгаа Apple компани бол мэдлэг л зарж байгаа гэжтэй тийм. Яг үүндээ гарч зараад байгаа юм биш шүү дээ тийм. Мэдлэгийг л зараад байгаа. Одоо өнөөдөр бид нар ингээд одоо мэдлэгийг худалдаж аваад мэдлэгийг ашиглаад одоо энэ Microsoft-ийн Windows үйлдвэрлэлийн системийг тийм үү. Тэгээд дээрэс нь Office-ийг ашиглаад ингээд цөмөрөө юу яаж шүү дээ. Бизнесээ харилцаа явуулж шүү дээ. Тэг энэ өөрөө бид нар дандаа мэдлэг худалдаа аваад байгаа. Бүгдээрээ тийм үү. Тэгэхээр энэ барууны орнууд ч дандаа мэдлэг шингэсэн бизнесүүдийг төлхөө хийгээд байна шүү. Тэрнээс биш түүхэн эдийн бизнес бол их ойлгомжтой шүү дээ, тийм ээ. Бид нар мэднэ одоо чинь нүүрсөө бол ингээд нэг юм ухаад гарах бол бас нэг тийм мэдлэг шингэсэн бизнес бол биш шүү дээ. Бас. Аа зүгээр харин мэдлэг шингэсэн бизнес гэдэг чинь одоо ингээд одоо Microsoft-ийн одоо маш олон хэрэгслүүдийг бид нар худалдаж авч байгаа шүү дээ, тийм үү. Тэгээ за Office нь худалдаад авах. Тэгээ нэг Outlook, OneNote тийм үү. За Excel, Word гэл тийм одоо PowerPoint гэл ингээд бүгдийг л ашиглаж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ мэдлэг шингэсэн бизнесийн нэг юм давуу тал нь тийм байна. Тэгэхээр бизнесийн анализ гэдэг нь бол компани бол яах нь вэ? Нэг төр өөрөөх нь зорилтуудтай нийцэж байна уу? Хоёр төр бүх эдийн засгийн тооцоолууд нь боломжийн байна уу гэдэг нэг л хэлж байгаа. Тэгээд дээрэс нь энэ бүтээгдэхүүн маань шинэ бүтээгдэхүүн зах зээл дээр байгаа тэр олон жил амжилт хийх гэдэг юм тий, харуулж байгаа. За 6 дахь үйл явц нь одоосоо бүтээгдэхүүн хөгжүүлэх буюу нөгөө бүтээгдэхүүнээ зах зээл дээр гаргая л гэж байгаа байхгүй. Тэгэхэд мэдээж анхны завгаар гарна тий. Анхны заврын дараа бол тэр анхны завраа 3 сар юм уу одоо хин алтан гэрэл хийсэн ш юу гана хэдэн сар нэг цайгаа тестэлдэг гэх тийм үү. Тэгээ ингээд тестэлэх юм байна тийм үү. Бүтээгдэхүүн тэгээд дараа нь хэрэгжийн фокус групп хийх. Фокус групп анализ гэж юм надаар хэлүүлдэг бол бүгдээрээ мэдчихэж байгаа тий. Энэ нь нөгөө фокус групп чинь ерөнхийдөө нэг хэсэг бүлэг хэд зуун тооны хүмүүсээр л яваа гэсэн үг зүгт тий. Тий одоо ярилцлага маягийн хэрэгч юм тий. Ярилцлага хийлгээд тэгээ тэндээсээ бараа бүтээгдэхүүн тухай тэд нар юу гэж бодож юм тий. Энэ сайн байна, энэ муу юм байна, энийг яндлаач нэгдрээ гэдэг тий. Тим одоо юм шин санаа уралдуулах, санаа уралдуулах workshop шүү дээ тий. Тэгэхээр focus group хийх тэгээд хамгийн сүүлд нь яаж юм бүтээгдэхүүн зах зээл дээр гарах нэг юм л 6 дахь үйл явц нь бол энэ байхгүй. За 7 дахь үйл өмнөх юм дээр нэг юм асууж байгаа суучлараас. Тэр одоо саяны нэг өмнөх слайдн дээр тэр одоо энэ хуурлын цагийг тооцоол гэж байна шүү дээ. Ашигын гэд одоо энэ хэсэг дээр манай хэд одоо манай хэд жоох энэ манай жижиг дундынхаа ерөнхийдөө энэ хуурлын цагийг л тооцоолж чадахгүй юм шиг надад санагдаад байна. Ашигын юм жий. Тэгэхээр энийг одоо хуурлын цагийг тооцоолохын тулд тэр үйлдвэрлэлийн хүчин чадал, тоног төхөөр өмнөжийн хүчин чадал, өвдөрт ер нь хичнээн тоо хэмжээтэй бүтээгдэхүүн гаргах юм. За зардлуудаа тооцоолоод тэгээд одоо чинь 1000 ширхэ бүтээгдэхүүн хийхэд манайх юу ч ашигчгүй, алдагдчихгүй байх юм байна. А 1100-аас эхлээд л одоо ашиг тооцоолол ингээл цаашаа явах юм байна гэдэг тийм тооцоолыг нэг л хийх ёстой гэж үздэг тийм. Тэгээ за одоо багш энэ дээр харуулчих яг нэг шинэ юм гарч байгаа. Сайн байна уу? Нэг л яриад байж штэ. Тэ? Хилтэмгэлээ. Энэ харагдаж байна уу? Харагдаж байна, харагдаж байна. Энэ л ахгүй одоо тий. Нэг хідөө хідэн ширхэг бүтээгдэхүүн тийм үү? Зарж ийж хідэн төрний орлого олж ийж тийм үү? Борлуулалт хийж орлого ш борлуулалт хийж ашигтай ажиллагаа руу явж байгаа юм бай тэ. Тэгээ нөгөө нэг юм фиксд буюу одоо тогтмол зардал гэж яддаг тэ. Variable буюу хувьсах зардал. Тэгэхээр ерөнхийдөө энэ манай жижиг дунд ч бай ер нь том бизнесүүдээр нэг сул тал ерөнхий сул тал ажиллаад байдаг шнэ. Бизнес төлөвлөгөө гэдэг юм яг номын дагуу бичдэг үү? Бизнес төлөвлөгөө номын дагуу бичих юм бол энэ чинь маш сайн судалгаатай бүтээгдэхүүн чинь зах зээл дээр яг л амжилттай нэвтрэн шүү дээ. Тэ мэ?
амжилтаар нэвтрэх байхгүй. Тиймээс шиг үгтэй ингээл одоо жишээ нь ингээд юу танаа Алтангирлээ танаа компаниуд одоо цайга энэ шин цай хийсэн яг ямар хугацаанд энэ хугарлын цэгээд авч яасан бай жишээ нь. Тийм тоотой хийжсэн үү? Одоо тийм бас зөвлөж одоо ингээд яг хаа нэг амар төвшөнд үл манай хийдэг юм аа. Гэтэ ямар ч хэлсэн нэг тэдийн хэмжээг үйлдвэрлэхэд манайх бүх зардлаа даах юм байна. А энэс цаашаа бол ер нь ашигтай болох юм байна гэдэг юм аа. Ал хардгий. Тэгвэр нарийн ингээд тооцоолж гаргаж чадахгүй байгаа юм л та. Тэгээ тэр нь бол тэгээ одоо та нар яг энэ санхүүгийн одоо жишээ нь яг энэ дугарлын цэгийг тооцоолдог, өртөг тооцоолдог хүмүүс биш шүү дээ. Тийм хүмүүсээс зөвлөгөө авч үзвэр шүү дээ. Тэгээд нэг зөвлөгөө аваад нэг тэр хүн чинь танаа дээр нэг 7 хоног юм уу нэг сар л ажиллана шүү дээ, тий? А тэгээд бүр мэрэгжлийн хүмүүс бол яг ямар өвдөлт цуглуулд, ямар өвдөлт оруулд юм, тий? Тэгээд тэр юм мэдчихэж байгаа юм чинь танаа дээр зөв дор нь хийгээд өгч. Танаа хол нэг хэдхэн төлөөл. Тэгээд хугарлын цэгээ. Тэгээд дараа нь нэг яачаад танаа санхүүгийн хүмүүс чинь тэрийг цаашаа өөрөөр продактор бол өөрөөсөө хийгээ явчих шүү дээ. Тий? Тэгэн гот одоо багшаа ингэж энэ дараа. Би одоо зовлонгоо ярьсаар одоо арах юм л да. Юу хүний нөөцийн ажилтан жишээ нь байхгүй байгаад байна. Тэгэхээр хүний нөөцийн бид нэр сургалтыг энэ сургалтын төвөдтэй гэрээ хийгээд авч байна. Тэгээ энэ дээр бол хор хамгийн гол нь хэрэглэгчтэй яаж харьцах юм бэ? Яах вэ? Яах юм те? Компани дотоод сургалтууд муутур гэдэг ингэ явж байна. Нягтлангийн хувьд бол гэрээт нягтлал авч ажиллаж байна. Ингээд нэг ийм шеринг маягийн хийж ингэж зардалсан хийсэн маягтай ийм тийм юунууда зардлуудаа бууруулж ингэж өгч байна. Тэгэхээр одоо би энийг яагаад яриад байгаа вэ гэхээр манай жижиг дундийнхэн ч гэсэн одоо энэ босоо хүмүүс ч гэсэндээ яг ийм аутсорсинг маягтай ингэж явах юм бол их зүгээр шүү гэхгүй нэг хүн цалинзуудаад явах юм бол айгүй хүнд байд юм байна л гэдэг юм хэлээд байна. Тэгээд яг л аутсорсинг бол зорилготой л доо юуг аутсорс хийх үү юуг аутсорс хийхгүй байх уу те. А танай байгууллагын хувьд бол хүний нөөцийн бодлогоч юм бол мэдээж доктортой чадвартай хүний нөөцтэй байх л байгаа шүү дээ. Ямар ч компани тийм үү ямар ч байгуулга те. Мэргэжлийн өндөр чадвартай, ёс зүйтэй тэгээд доктортой ажиллах л хүний нөөцийг л бүх компани хайж яадаг. Тийм үү? Мэргэжлийн өндөр чадвартай гэдэг чинь одоо яг төсөл бичдэг хүн юм уу? Айлсвал бизнес төлөвлөгөө бичдэг хүн юм уу те? За энэ break even analysis буюу энэ хурлын цэгийг analysis хийдэг хүн юм expert юм уу те? Ийм хүмүүс компандаар ингээ байх юм бол их юу тал да бас давуу тал тал да тийм нэг талаасаа тий гэхгүй бол тий бас ингээ нэг юм болгоныг аутсорс хийгээд байвч бас нөгөө компани хөгжиж чинь юу болох бай тий 5 жил дараа хэн болох бай 10 жил дараа юу болох бай тий гэдэг юм биш үү хамгийн үнэтэй зүйл чинь хүн шүү дээ явж явж тийм ээ чадвартай хүнийг л олон жил ажилуулах нь компаниудын тэр хүний нөөцийн менежерийн чинь жинхэнэ шүдний өвчин байхгүй тий Тэгэхээр бол энэ хин сая хэлээ ерөнхийдөө энэ өөр одоо энэ алтан гэрэлтэй адилхан проблемтэй хүмүүс вэ яг энэ хугарлын цэгээ тооцоолдог уу жишээ нь амар цэнгэлийн компани хугарлын цэгээ хэр тооцоолдог вэ шинэ бүтээгдэхүүн гаргахтаа За өөр намайг сонсч хүмүүсээс хариулж болох шүү байхгүй бол байхгүй л юм зү энэ дээр чи нэг юм зөв буруу гэсэн байхгүй шүү эцөөх юм өдөөсөө байхгүй шүү дээ Одоохонд хийгүү бол хийгүү ер нь цаашдаа хийх юм байна л гэдэг тий. Аа байгаль байна уу? За. За, пүүсэрэн бол бодит тайлан биш. Татар зориулсан тайлан гаргадаг гэж юм зэ. Харин тэгдэм үү? Угаасаа л тэгэл юм. Харин тэгдэм. Гэхдээ энэ чинь бас нөгөө юм бас нарахтай шүү дээ, тий? Тий, тэгэхээр бид нар юм харж чадахгүй байгаа даа, үгүй ээ. Тэрнээр анализ хийж чадахгүй байгаа даа. Тий. Тий, тэгэхээр ер нь бол юу л ахгүй дөө. Бидний нэг юмтэй сул тал байгаад байна, тий? Бүгдээрэнд нь. Алуу бизнес хийхдээ нөгөө яг тэр бизнесийн төлөвлөгөөний дагуу ажилддаг. Би ч одоо өөрөө ингээд компанид ажиллаж байгаа л сүрхий одоо сургалт явуулаад тийм үү. Одоо ном ам гаргаад нэг л мундаг л одоо амархан сайтан болчдөг баатар болсон. Тэгэл газар цэст нам л унж байгаа байхгүй юу. Амьдрал дээр. Амьдрал бол хүнд бол юм сургаа шүү дээ, тийм.
Тэгээд тэр миний одоо сурсан мэдлэг гэвэл ердөөсөө хүн бол бид нар бол цаасан дээр л ажил сурах хэрэгтэй юм байлээ. Цаасан дээр ажиллана гэдэг нь ердөөсөө мэрэгжлийн байхыг хэлээд байгаа байхгүй. Аливаа юм болгон дээр тийм ээ. Бизнес болон бичгч мэрэгжлийн байгаа л тийм. Энд чи өөрөө л тэр зах зээл дээр бүх юма том зургаар нь хар сурж юм тийм үү? Бүх юма сайн сурж байгаа байхгүй. Тэгэхээр энэ угрлын цэгээ тооцож одоо яах нь вэ? А тооц хүн. Тэгээ пакси бир ондын дээрик гошиа. Сая юу японоор ярьчих уу? Ата дуугар одоо биш болох чинь. Тэгвэл гэхдээ юу штэ манайхаа? Ер нь бол манай монголчин бол хуульч нахлын эдийн засгч бэлтгэхэр бол өстой хамгийн ихийг л бэлддэг орон штэ тий? Тэгээ багшаа. Уг нь тийм. Гэхдээ энэ хүний бичиж байгаа маш зөв бохгүй. Ятлангууд нь үнэхээр одоо дансны бичлэгтэй мэдхгүй 4 жил сураад төгсөж байгаа хүн ямар ч юм чадамжгүй тийм хүн гэж. Тэгээ тэрийг би бэлдэж гээ өнөөдөр зааж өгөөд. Ингиж хийдий. Чанар муу байна гэж хэлээд байна тий? Айгүй чанар муутай. Хүмүүсүүдийг одоо бивүүд одоо ингээд хүмүүсүүдийг ажил сургасаар удаалт ингээд таарч. Тэр одоо энэ боловсролын тогтолцоогоо их чадварчулж ядаж нэг төгсөд гараад ирж байгаа хүмүүсүүд нь өөрсдөө юм аа бас нэг тодорхой хэмжээгээр мэдээд хийчдэг нэг ийм байд болоочээ гэж одоо байлмаар юм уу одоо тэгмээр. Тэр энэ зөвхөн практик сургалтууд айгүй хэрэгтэй л байгаа юм байна дөө энэ юу санхүүгийн сургалтууд тийм. Хүмүүс иш одоо онлол он штэ тэгээд практик бол практик штэ тий. Тэгтээ багшаа ороо та би танд одоо тань руу дайраад байгаа юм шиг аа юу юм гэхдээ аа юм дээр мөсийн Монгол улсын эсрүүдийн нэгтэн бодлогын анги дээр interactive diamond mine гэдэг програм байна гэж байна. Тэрнийг сургалт хийж гэнэ гэж байна. Аа гэтэл нөгөө хүүхд нь гарч ирээд diamond дээр одоо ингээд манай компани дээр хийх гэж чадахгүй. Одоо тэгээд одоо хин багшд нь баг юм уу оюутнд нь баг юм вирус ойлгохгүй бол. Тэгээ татварын тайлан байлан бол бүр юу гарах нь үтгий. Одоо би хүм муулж байгаа юм шиг. Гэтэл яг бодлоод л ерөөсөө юм. Тийм. Гэхдээ ер нь яг л зүгээр тедэр чинь мууцаарсан бэлтгэдэл гараад байгаа шүү дээ. Нэгтлэнгууд. Тэ тэгээд нэгтлэнгууд бэлтгэж гарч байгаа юм чинь тедэр чинь зүгээр санхүүгийн зах зээлээ бол хангалттай дүүргэж байгаа гэдэг үү. Одоо Монголд одоо хідэн мэрэгсэн нэгтлэнгүй хідэн нэгтлэн байдаг ер нь нэгтл одоо дунджаа Яг санхүүгийн салбарт хэдэн хүн ажилладаг ер нь бол одоо сайн том мог сайн мэдхгүй байна. Ер нь бол баахан л мэрэгсэн нэгтлэн баахан л хүмүүс л байх юм гэдэг. Одоо би үлээхгүй л. Тэгээд төгсцөн хүнийг бакалавр төгсөө диплом аваад төрсөн хүнийг нярваар ажиллаж гэхээр ажиллахгүй шүү дээ. Уг нь нярваас эхлүүл их л хэрэгтэй. Тэгээд нярваас эхлээд дээр үеийн систем чинь тийм байсан санагдах. Цалин системд эхлээд төгсөө төрсөн хүнд яруу хийгээ, тэгээд дэшээ нэгтлээ хийгээд хахлах нэгтлээ ерөнхийг л яддаг гэсэн. Одоо л тийм юмс байхгүй болсон. Тэгээд барилгын компанид жишээ нь ингэж байна. Юу салхивчны инженерээр хүн төгсөж байна. Залуучууд. А тэгээд нөгөө залууг аваачаад барилгын компанид баг ахлуудад баригдаж ахлагчаар тавиад ажиллуулахаар дэрэлийн бэрж чадахгүй. Дэрэлийн бэрж чадахгүй, шүрүвт чадахгүй шүү дээ. Тэгээд нөгөө хүнийг ингээд цалингийн чи юм байна, жоохон дадлах хэрэгтэй байна. Тэгээд одоо жоохон дадлахч ирээ, тэгээд нэг жоохон дэше өгсөөд инженер болоод ингээд ажиллаа гэхээр би 4 жил бакалаврын дипломтой юм инженер гэсэн үгэлтэд төгссөн. Уугийн шоронд өнгөрөх ингээд яваад өгч. Ер нь ийм л проблем байна гэсэн. Хазгаар ер нь ийм нийтээр нэгэ дүгнэж ирэхэд ийм байгууллагууд төр бол энэ хүний нөөцийн менежмент гэдэг нэг ийм том асуудал яваад байна те. Ер нь бол харин тийм одоо бүх ажилтан ахлагчтай хоёр багшаа бүх байгууллагад ерөөсөө энэ хүний нөөцийн ийм проблемт болсон. Би ганц манай компанид ганц итгэж байгаа юм биш. Одоо энэ жижиг дундаас очих асуухаар
нэгтлэн болдохгүй, яр болдохгүй, ачгч болдохгүй, тийм болдохгүй гэдэг ингээд ерөөсөн. Бүгд ажилгүй хүмүүс нь агүй их байдаг. Оо, тийм ажилгүй хүмүүс ба зөндөө байгаад. Харуул. Би нөгөө хөдөлмөр эрхлэлтэй газар орж нэг уулцсан нэг дарагтаа. Нэг ном яа юм аа гэд. Тэгсэн тэднийх нэг юм одоо нөгөө ажилгүй залуучуудын нөгөө нэг хандлагын өөрчлөлт тийм нэг төсөл явуулаад байгаа шүү дээ. Хүмүүсийн бай болоод нэг 5000 залуучуудыг форум тоо хувц мөсөх гээд энэ мөсөх гээд нэгэл яваад байгаа шүү дээ сошиал тий. Тэгээд тэр бол аргаа аварсан л үнэхээр бас төр бол яг нэг аргаа аварч л байгаа юм байлээ л дээ. Нийсд бол нэг 69,000 юу байд юм бэ? Ажилгүй залуучууд байд юм бэ? 25 насны хүртэл гэсэн үг шүү дээ залуучууд гэдэг чинь тий. 25 сар хүртэл тэгэхгүй. Тэгээд хүнсний толон чинь 16,000 байд юм шүү дээ сарын. Нэг хийх мөнгө биш юм байлээ шүү дээ. Тий. Сарын 16,000 л байдсан байх. За тэгээд нөгөө хүүхд олон тэр одоо тийм ажилгүй хүмүүс яг олон хүүхд гаргад юм байна шүү дээ. 4-5 хүүхд гаргаад тэгээд нэг хүүхдийн 100 үстэй. 100 мөн тий. За тэгээд нэг 500 мянган нөхөр. За тэгээд нэг 16,000 заваа. Тэгээд нэг бараг 6-700 болчих юм шүү. Тэгээ 6700 олчхороо тэгээ тэрүүгээрээ баг амдчихтiin ингээд нэг тийм ярьчихлээ. Тэгэхээр халамжийн систем тий харин тий. Тэнгүүд одоо би дахиад нэг жишээ ярихад 60-нд энэ залуу 45 гараад төмс нарын төмс ногоо тарьсан байл та. Одоо тэгсэн чинь тарих нь яг уу тарьчихаа. Ингээд юм уу тарь. Одоо ингээ хураа зоох гэсэн чинь ажилтаа болтгоо. 50 өдрийн 50,000-аар ажиллаад өгөөч гэж буугаад хүн ирэхгүй. Ирэнгүүтээ нэг өдөр ажиллахгүй явагч. Заахгүй л да тийм ээ. Ажил хийх хүн ер нь бол ажил хийдгүй л дээ. Одоо бүр цэргүүд очоод цэргүүд ажиллахгүй юм чинь шүү. Бүр цэргүүд нь хөртлөө. Тийм, цэргүүд нь зүгээр залхуураад уусч юм чинь. Тэгээ нэг өдрөө ерөөс өнгөрөх зэрэг. Ийм л юм ихээр урдаас арчил марсгаар сонь сонь юм яриад тэгээд ийм л болцоод өнгөлтөө багш. Тэгээд 69,000 хүн гэдэг чинь амар байгаа зү тэ. Харин хотын төвшин шүү дээ Улаанбаатар хотын төвшин. Тэгээд энэ газар дөрөлн дээр бол ер нь бол хүн газар дөрөлн дээр бол ер нь хүмүүсийн энэ хүн хүчний асуудал бол аюул дутагдталтай болцсон. Тэгээд зарим газрууд бол ерөөсөө ногоо ураж чадахгүй хаяа зарим нь хаяад хөлдөөж шүү дээ. Хм, энэ л асуудал шүү дээ. За одоо энэ асуудлыг л уг нь магша одоо та бүгд маань энэ сургалтынхаа албамтай нийлээч юм уу, дэшин бас нэг саа уламжлаад энэ маань одоо яах ёстой вэ гэдэг таглагыг л одоо гарах үед болохоо. Инээдэм чивш очиад байгаа л да. Харин ийм л очиад байна. Үнэхээр энэ хандлага гэдэг юм. Тэгээд энэ их л юу л да их урхагтай асуудал да надад чам. Тийм үү? Бүр багаас нь хүүхдийн хөдөлмөрч болох хэвээр тийм үү? Тэгээд нөгөө одооний энэ амьдралын хим аягчих өөр очлаа шүү дээ, тий? Орон сууцны хүүхдүүд их амьд чинь. Тэгээд нөгөө нэг юм байнгын хөдөлмөр мөдлөөний хийдэггүй. Тийм үү? Тийм хүмүүсийн таарч жилээс ч олшгаад байгаа. Тэгээд тийм ч тийм нэг харбар ажил хийхгүй л дээ. Тэгэхээр одоо манай энэ бизнес хийж байгаа залуучууд одоо технологид л найдах л байдлаар очиад байна шүү дээ, тий? Одоо тэр газар тариалан мариалан ч юу ч бай, тийм үү? Технологийн хүчээр л зодхоос аргагүй ч шүү дээ, тий? Энэ гээд тийм бас зөндөл юм уу байна л да. Тэгэхээр яг аа зүгээр сүүлийн слайда багш нь ярьчих цаг төгсчих шиг байна. Тэгээд нэг 5-10 минут зөмөр юу жоон дискаш хий, тий? За тэгээ мэдээж хамгийн сүүлд бүтээгдэхүүнийг бол худалдаанд гарганаа. Тэ шинэ бүтээгдэхүүнөө тийм үү худалдаанд гаргана. Тэр бол мэдээ зах зээл дээр бол тест амжилттай хийгдсэн дараа шинэ бүтээгдэхүүн худалдаанд гарна. За энэ үе шатанд бол нөгөө маркетингийн төлөвөө чи хэрэг болох юм байна шүү дээ. Тэ нөгөө маркетингийн төлөвөөний дагуу л борлуулалт явагдана үстэй тийм. Тэгэхээр нөгөө параллелны олон процессыг явж чи шинэ бүтээгдэхүүн зах зээл дээр гарч байгаа. Тэгвэл одоо нөгөө энэ тийм тооцоо хийгээгүй учраас сайн тэр нэг юм одоо хүний нөөцийн тэр эрсдэлтэй тооцоог учраас тэр залуу ингээд газар тариалангийн бизнес хийж байгаа залуу болохыг юу нөхцөл байдлаар орсон байж шээ тийм үү?
Тэгэхээр шинэ бүтээгдэхүүн нэвтрүүлэхээр доор шийдвэрүүдэд гарах хэрэгтэй. Энд бол хэзээ нэвтрүүлэх юм бэ? Он сар өдрөө тий. Хаана нэвтрүүлэх юм бэ? Газар зүйн байршил тий. Хэн зориулагдсан биш буюу зорилттой зах зээ тий. За дөрөвт нь хэрхэн нэвтрүүлэх вэ гэдэг стратеги. Нэг ийм л яах нь вэ? Зүйлүүдийг хийж шинэ бүтээгдэхүүнийг яах нь вэ? Зах зээл дээр нэвтрүүлж юм байна гэсэн үг тий. За тэгээ дүгнээд хэлэхэд яах нь вэ? Ер нь бол ингээд жил бүр олон сая төгрөгийн шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэлтэнд компаниуд бол зарцуулдаг юм байна. А учир юу вэ гэвэл компани оршин тогтнох арга зам оршин тогтнох одоо өсөлтөд чадварууд эндөө шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэх л ээд юм байна тий. Ямар ч шинэ бүтээгдэхүүн хөгжүүлж ижил яг нь тэр компаниуд яг нь ашигтай ажилладаг юм байна тий. А тэгээ хуучин бүтээгдэхүүнээ зарж авах хугацаанд шинэ бүтээгдэхүүнээ хөгжүүлдэг бол заавал хийчих.